За, иргэд олон нийт болон хэвлэл мэдээллийн байгууллагуудаас ирүүлсэн хүсэл шаардлагын дагуу зарчим хүчний салбарын албан тушаалтнуудад холбогдох хэрэгүүдэд за прокурорын байгууллагын өгсөн нийтэд мэдээлж болох хэм хэмжээнд бол дараах мэдээллийг хүргэж байна. За, авилгатай тэмцэх газраас 2026 оны 1-р сарын 14-ний өдрөөс эрчим хүчний салбарын эрх бүхий албан тушаалтнуудад холбогдох дараах хэргүүдийг дайчилж мөрдөн шалгах ажлаа зохион байгуулад. За, үүнд эрчим хүчний яамны эрх бүхий албан тушаалтнууд нь бусдад давуу байдал бий болгосон гэх хэрэгт эрүүг хуулийн тусгай ангийн 22-ийн 1-ийн 2, 22-ийн 10-ын 1 дэх хэсэгт зааснаар мөрдөн шалгах ажиллагаа явуулахад дараах нөхцөл байдлууд тогтоогдсон. За, Монгол улсын засгийн газар Бүгд Найрамдах Солонгос улсын засгийн газар хоорондын Монгол улсын 10 аймгийн төвийн дулааны станц барих төслийн гэрээг Бүгд Найрамдах Солонгос улсын Эксим банкны эх үүсвэртэй за 40 жилийн хугацаатай хөнгөлөлттэй зээлийн хөрөнгөөр буюу за нийтдээ 148.7 сая ам долларын өртөг бүхий гэрээг бол 2019 онд бол байгуулсан байна. За, улмаар эрчим хүчний яамнаас 2019 онд одоо дээрх төслийн зөвлөх үйлчилгээ үзүүлэгчээр Бүгд Найрамдах Солонгос улсаас хоёр аж ахуйн нэгж, за Монгол улсаас нэг аж ахуйн нэгжийн түншлэлийг бол сонгон шалгаруулсан. За, ингээд зөвлөх үйлчилгээний нийтдээ 9 сая гаруй ам долларын гэрээг бол байгуулсан байгаа. За, үүнээс хойш төслийн зөвлөх үйлчилгээ үзүүлэгч компани ажлын гүйцэтгэл бол туйлын хангалтгүй. За, мөн зөвлөх үйлчилгээний гэрээний хугацаа дууссан байхад бол эрчим хүчний яамны төрийн нарийн бичгийн даргаар ажиллаж байсан 50 бэх нь за холбогдох хууль тогтоомжийг зөрчин албан тушаалын байдлаа урвуулан ашиглаж зөвлөх үйлчилгээний гэрээний хугацааг сунгасан. За, зөвлөх үйлчилгээний төсвийг үндэслэлгүйгээр буюу 2.6 сая ам доллараар нэмэгдүүлж за Монгол улсын нэр бүхий аж ахуйн нэгжид эдийн засгийн давуу байдал бий болгосон гэх нөхцөл байдал бол нөхцөл байдалтай байна. За, мөрдөн шалгах ажиллагааны явцад зөвлөх үйлчилгээ үзүүлэгч Монгол улсын нэр бүхий аж ахуйн нэгж нь за 50 бэхийг эрчим хүчний сайдаар ажиллаж байхад нь түүний зөвлөхөөр ажиллаж байсан иргэн Товуудоржийн үүсгэн байгуулсан компани болох нь бол тогтоогдсон. За, мөн зөвлөх үйлчилгээтэй холбоотой 2.1 сая ам доллар буюу 7 тэрбум 7 тэрбум гаруй төгрөгийн санхүүжилтийг бол гаргуул авсан байна. За, уг хэрэгтэй холбогдуулан одоогийн байдал бол 3 хүнийг бол сэжигтнээр баривчилсан бөгөөд за нийтдээ 21 газарт прокурорын зөвшөөрлөөр мөрдөн шалгах нэгжлэгийн ажиллагааг бол зохион байгуулсан. За, нэгжлэгээр 50 бэх ба түүний хамаарал бүхий этгээдүүдийн нэр дээрх өндөр үнэтэй олон тонны үл хөдлөх хөрөнгө болон үнэт эдлэлүүдийг хуран авсан. За, мөн дээрх хэрэгт холбогдуулан эрчим хүчний сайдын зөвлөхөөр ажиллаж байсан Товуудорж, за сангийн яамны төрийн нарийн бичгийн даргаар ажиллаж байсан Нямаа нарыг бол үргэлжлүүлэн шалгаж байна. За, Товуудорж нь эрчим хүчний яамд газрын дарга, за мөн яамны сайдын зөвлөх, за эрчим хүчний зохицуулах хорооны зохицуулагчаар, за Нямаа нь сангийн яамны төрийн нарийн бичгийн дарга, за эрчим хүчний сайдын зөвлөх албан тушаалтайгаар тус тус ажиллаж байсан. За, Монгол улсаас Бүгд Найрамдах Солонгос улсын Эксим банктай байгуулсан зээлийн гэрээний хүүд бол нийтдээ 605 мянган ам долларыг одоогийн байдлаар бол төлөөд байна. За, энэхүү төсөл хэрвээ хэрэгжсэн бол за Монгол улсын 10 аймагт дулааны цахилгаан станц баригдсан, за утаа багассан, иргэдийн амьдрах орчин сайжрах, за найдвартай төвлөрсөн дулаан хангамжийн системээр хангагдах боломжийг ийнхүү алдсан хэрэг байнамаа.